Хамт олонд Улсын аюулгүй байдлын хамт ерөнхий газрын нийт бие бүрэлдэхүүн хамт олонд тус байгууллагын 70 жилийн аварга тохиолдуулан Монголын цагдаагийн байгууллагын бие бүрэлдэхүүний өмнөөс чин сэтгэлийн халуун баяр хүргэж хүндшээ дэвшүүлье. Улсын аюулгүй байдлын хамт байгууллагын хамт олон тэдгээрийн үе үеийнхэн эх орон ард түмнийхээ амар тайван байдлыг хамгаалах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулж ирсэн, оруулж байгаа билээ. Хууль ёсоо дээдлэн хүний эрх эрх чөлөөг баталгаажуулан эх орон ард түмнийхээ аюулгүй байдлыг хангах эрхэм үйлстэй улам их амжилт олохыг та бүхэнд хүсэж аз жаргал сан сайхныг өрөөе. Монгол Улсын цагдаагийн ерөнхий газрын даргын зөвлөл. Цагдаагийн ерөнхий газрын шагналаар зарим ажилтнуудыг шагнасан аваад ирэх нь ирсэн дугаар маргааш эцсүүдийн шагналтаа нийлүүлчихье да. Цагдаагийн ерөнхий газрын бие бүрэлдэхүүний бэлэг болгож хамт олонд 50 толгой хонь үлгэж байгаа гэдэгт.